Гурван гал эмнэлгийн оншилгооны тасгийн эмч нар зөвлөж байна. Манай оронд бүх насныханд бүдүүн гэдэсний архаг үрэвсэл, тэр дундаа Кроны эмгэг, бүдүүн гэдэсний ургацаг, бүдүүн гэдэсний хавдрын тохиолдол нэлээдгүй ихэссэн. Энэ эмгэгүүдийг илрүүлэхэд бүдүүн гэдэсний дуранг эмч нар санал болгодог боловч тухайн оношилгооны бэлтгэл үйл явц зэргээс үүдэлтэйгээр иргэд маань маш бага хамрагддаг. Бүдүүн гэдэсний дурангийн оношилгооны өмнө өтгөнд далд цус үрэвслийг илрүүлж болох өвдөлтгүй шинэ шинжилгээний арга гурван гал эмнэлгийн оношилгоонд нэвтэржээ. Гурван гал эмнэлэг OC Sensor Fit Screening анализатороор өтгөнд далд цус үрэвслийг тодорхойлж бүдүүн шулуун гэдэсний үрэвсэлт эмгэгүүдийг болон хавдрыг эрт илрүүлэх боломжийг олгож байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 7011 33 44 дугаараас аваарай. Гурван гал эмнэлгээс хүргэлээ.